насны төвийн өвчтөй хүүхдүүдэд одоо тусламж хүргэх мөн тэднийг энэ удаан хугацаанд эмнэлэг твдэх хугацаанд нь одоо ар гэрийн хүмүүсийг байрлуулах зорилгоор Германы Сороптимист болон Либек хотын Сороптимист эмэгтэйчүүдийн мөнгөн ханд мөн одоо манай клубын тусламж дэмжлэгтэйгээр 2005 онд тус сахиурын байрыг одоо хуучин балгас болсон тийм байшин байхад нь засаж сэлбэж тийм сахиурын одоо тийм байр болгож ашиглалтанд оруулсан байгаа.